Хүүхдийн орох алчуур орны бүрээс ба дасгалын бөмбөг хоруу эсвэл тусуу. За охид минь миний хувьд эмнэлгийн болон хүүхдийн хөгжлийн хувьд би үргэлж хэлдэг. Сайн муу зүйл гэж байхгүй. Бидэнд хэрэгсэл байна. Америкийн хүүхдийн эмч нар гэрт хүүхдийг орох ширээг ашиглахыг зөвлөдөггүй. Учир нь статистикаар энэ нь тав тухгүй байдаг. Тийм ээ, энэ нь зохион байгуулагчийн хувьд тав тухтай. Гэхдээ ихэнхдээ хүүхдийг шалгах, хувцлах, манипуляц хийх нь шалнаас эсвэл орон дээр хийгддэг. Гэхдээ нөгөө талаас Америкийн хүүхдийн эмч нар хүүхдийг орох ширээг нь эцэг эхийн нурууны хувьд хэвийн зүйл гэж хэлдэг. Тиймээс би энд таны мэдрэмж юу хүсч, юу хүсэхгүй байгаагаас мөн таны орон сууцны хэмжээтэй холбоотойгоор хандах болно. Тиймээс хэрэв хүүхдийг орох ширээ тэнд таарах бөгөөд та хүсч таалагдж байвал асуудалгүй ашиглая. Хэрэв эдгээр хэсгүүд таарахгүй бол хэрэггүй. Хүүхдэд мөн нөлөө үзүүлэхгүй. Орны бүрээс бол хэвийн хэрэгсэл. Би бол хүүхдийн байрлалыг доктортой байлгаж ашиглах байсан. Энэ нь яа харахгүй арай жаахан дээр илүү үр дүнтэй байдлыг үзүүлдэг. Гэхдээ энд дахин хэлэхэд тогтмол үндсэн дээр хянаж байна. Бид өмнөх видеонууд дээр танайтай хамт ярилцаж байсан шиг. Тэгэхгүй бол бүү мэд байрлалаас шалтгаалсан амьсгал боогдох тохиолдох бий. Хүүхэд ямар нэгэн зөөлөн гадаргуу дээр хэвтэж байгаа бол энэ нь манай матраснаас зөөлөн байх ёстой. Тиймээс үргэлж хянаж байх хэрэгтэй. Хүүхдийг үргэлж хянах хэрэгтэй. Энэ нь чухал. Бөмбөг нь бас хэвийн хэрэгсэл. Энэ нь сайн. Ганцхан зүйл бидний хамгийн гол зорилго бол хүн бүрт мэддэг шик синдром. Өөрөөр хэлбэл хүүхдийг хүчтэй сэгсрэх хам шинжийг үүсгэхгүй байх явдал юм. Тиймээс бид хүүхдийг хэд хүчтэй сэгсрэх биш, зүгээр л зөөлхөн аяархан ганхуулж байх хэрэгтэй. Тиймээс гуйж байна. Хүүхдийг ингэж савлах болгондоо өөрийнхөө хөлөөр зөөлрүүлж байгаарай. Тэгэхгүй бол хүүхдтэйгээ хамт иймэрхүү байдлаар бүх хүчээрээ сэгсрэгдээд байвал энэ нь үнэхээр таагүй үр дагавар авчрах эрсдэлтэй.